тамид цаана үзэгчтэй нөрөө мэндийг хүргэе. Болцоо нэвтрүүлгийн шин дугаарыг одоо үзэгч танд хүргэх гэж байна. Өнөөдрийн болцоонд боловсрол шинжилх ухааны сайд Ган Төмрийг урьлаа. За сайн байна уу та? Сайн байна. Нэвтрүүлгийн урилга хүлээж авсан баярлалаа. Сонцлог сайхан болж байна уу? Сайхан, та сайхан уу? Халуун байна уу? Халуун байна. Харин. Тэгэхээр үдээд боловсролын салбар маань нилээд төгсөлт шалгалт гэдэг нилээд юм божигнантай байдаг уу юм шүү дээ. Таны хувьд ажил хэрэг вэ? Ажил их байна. Тий. Тэгээ үдийн цайга одоо зохицуулаад болзонд ирж байна да. Тий. Хонхны баярт хэрэг өргөдөж байна та? Вэ, хонхны баярт бол оролцохгүй. Тий. Энэ ер нь бол хонхны баярыг аль болох хөнгөн хийх бодлогот бол байгаа шүү дээ. Тэгэхээр сайд нь очиж нэмж дөргиогоод яах вэ гэсэн байдлаа. Тий, яг үдээд нөгөө төгсөлт болоод эцэг эхчүүд их хүмдүүлдэг үе шүү дээ. Хонхны баяр боллоо, мөнгө татдаг. 5 дугаар ингээ хөвгөт төрөл хонхны баяр тэмдэглээд эцэг эхчүүдээ би хүмдүүлдэг болсон байна. Энэ одоо бүр соёл болцсон. Тэгээд энэ соёлоос татгалзахын тулд янз бүрийн дарга хэмжээ авч байна. Тэгээд энийг одоо механикаар шууд бүгдийн зогсоо гэхэд их хэцүү юм. Аа сургуулиудын өөрийнх нь санаачлага дээр үндэслэж жишээлбэл Монгол улсын их сургууль бол цэвэр эрдмийн баяр болгож тэмдэглэе гэдэг хөдөлгөөн өрнүүлээд яваалаа. Тэгээд эн чинь нөгөө яг их сургууль төгсөж байгаа залуучуудын хувьд бол тийм тэмдэглэлт өдөр, нөгөө хурмын өдөр шиг тийм тэмдэглэлт өдөр учраас зовлонтой юм аа. Тэгээд ах ихчнэрийнхээ альбомыг хараад тэр хэдийгээ дуурай гэж ингэж өгдөг. Өгнөөс сайд энэ шалтгаан хоригдсан. Тийм хоригдсан. Тэгээд ялангуяа 5 дугаар анги төгсөж байгаа дээр нь одоо 10 жил төгсөж байгаа хүүхдүүдийн хувьд бол чадах чинээгээрээ хориглоод байгаа. Тэгээ яванда зүгээр хүмүүсийн ухамсарын асуудалтай. Тэгээ яванда бол илүү цэгцтэй болоод эрдмийн баяр талаас хөгжих байх гэсэн найдвартай харж байгаа. Энэ хичээлийн жил боловсролын салбарыг нэлээд сенсацтай салбар байсан гэх юм уу? Байсгээд уран зохиолын хичээл хасагдсан, түүхийн хичээл хасагдсан гэхэл хүн яриа болдог. Яг л тэр боловсролд бол их том өөрчлөлтүүд гарч байгаа. Гарч байгаа том өөрчлөлтийн хамгийн чухал нь бол хүүхдэд хардаг боловсрал болж байгаа. Хүүхдэд хардаг гэдэг нь бол хүүхдэд уншилж чаддаг, хүүхдэд одоо хүүхдэд хөтлөгддөг. Нэгээр хэлбэл хүүхдийнхээ сонирхол тэр суралцж байгаа хүнийхээ сонирхолд нийцүүлдэг. Хүүхэд бүрийг хөгжүүлнэ гэдэг бодлогын ард бол ерөөсөө хүүхэд төвтэй бодлого болж ангируу бодлого нь орж ирж байгаа байхгүй. Тэгэхээр бол бид нар нөгөө хэлбэр талаасаа тийм хүмүүст гайхуулах одоо зүйл их багтаа. Хэлбэр гэхээсээ илүү яг агуулга амьдрал чанарыг яавал бид одоо цэцэрлэгт авж байгаа боловсролын чанарыг сайжруулах уу? Яавал бид баг боловсролынхаа чанарыг сайжруулах уу? Яавал бид одоо ахлах дунд боловсролынхаа чанарыг сайжруулах уу гэдэг. Үнэхээр сургууль дотор амьдрал өрнжэйн л да. Тэгэхээр гадна тал нь бол жоохон мэдээллийн хомсдолд ордог юм шиг байна. Тийм учраас тэнд амьдрал өрнөөд янз бүрийн туршилтууд явагдахаар нөгөө талаа хов их яригдчих эхэлдэг. Жишээлбэл одоо уран зохиолын хичээлийг асна гэдэг бол цэвэр цуурхал байсан. Түүхийн хичээлийг орохгүй байна гэдэг бол цэвэр тийм хүтгэлгийн чанартай, цуурхлын чанартай. Нөгөө талаа бол амьдрал өөрөө буцлаад ирэхээр хүмүүсийг аюул том том сорилтын өмнө аваачиж байгаа л да. Жишээлбэл дэд боловсрал дээр гарч байгаа том сорилт юу вэ гэхээр багш нар маань хичээлээ яавал сонирхолтой дэлхийн түвшинд заах вэ гэдэг ийм сорилт руу ирж байгаа. Ягаадгүй л тэр байгаа одоо бүрэлдэхүүн дотор сайн хүмүүс байгаа байхгүй. Гэтэл залах хүмүүс ч байгаа тийм ээ. Бүр нэг ийм эрх дархан ингээд бэхжсэн хүмүүс ч байна. Одоо боловсрал гэдгийг би мэддэг юм аа тий. Түүх гэдэг бол зөвхөн миний хэм аа энэ төр гэдээ ингээд өмчлөлдсөн. Тэр өмчлөлдсөн хэсэг жоохон залхууд уу байгаад өөрснийхөө амьдралыг сургуулийн гадуурх төрийн бас байгууллагаар залгуулж байгаа ч гэдэм юм. Тийм цөөн тооны хүмүүсийн эрх ашиг бол асар өндөр хөндөгдөн л дөө гарцаа баг. Тэгэхээр л одоо түүхтэр жишээ нь 10 багш хүчээр ордог байсан бол одоо энэ 10 багшаас илүү сонирхолтой 7 давмгаалж эхлэх байхгүй. Сорилтонд ороод. Нэвэр хэлвэл хин нь дундад зүүнний түүхийг одоо илүү сонирхолтой заах нь. Тэрнийхээ хичээлийг оюутнууд сонгодог болж эхлэх байхгүй. Тэр мэдээллийг хараад за одоо энэ түүх одоо би нэгэнд багшийн болцол хангацсан учраас ямар ч байсан ямар ч хамаагүй аргаар заандаа гэсэн нэг тийм хандлага байсан бол тэр хандлага алга болохтой зэрэгцүүлэл иймэрхүү одоо цуурхлууд тарах юм байна шүү дээ. Одоо сонгуул сонгуулаар жишээлбэл өөр өөр шинжилэл ер нь өрнөх юм л да.
Та одоо эхлүүлсэн шинжилгээ ерөнхийдөө урт настай гэж харж байгаа юм. Миний хийж байгаа шинжилэл бол уртлын 20 жил хийсэн ажлыг одоо нэгтгэл. Тэр 20 жилийн хугацаанд ер нь бол манай салбарч өөрөө 90 жилийн түүхтэй шүү дээ. Тэгэхээр энд бол заавал ингээл одоо ухаантай бодлого аль нэг газраас хайх бол шаардлага байхгүй. Энэ бол өөрөө тувтан шинжлэгдэж явсан ийм салбар. Жишээлбэл одоо 6 настан гисвэлх 12 жилийн тогтолцоон шилжих тийм ээ. Аа тэгээд цэцэрлэг нь сургууль бэлтгэхээс илүүтэйгээр сургуулийн өмнөх боловсрол олгох ч гэдэм үү тийм ээ. Тэгээд энэ бол өөрөө цаг хугацааны хувьд хийгдээд явж исэн шинжилэл. Одоо энэ ямар шатан дээр ирсэн бэ гэхэлэр хүүхэд бүрийг хөгжүүлдэг тийм одоо бодлого дээр ирж зангидагдж байгаа. Ийм учраас бол энэ одоо урд нь хэн нэгэн хүн санаачлаад явуулж исэн ажил өнөөдөр бид одоо тэрийг оронгоор нь эргүүлдэг ч юм уу ийм зүйл байхгүй л дээ. Мэдээж энд хийгдэж байгаа хід хідэн зоригтой нэгүр хэлбэл одоо улс орнууд шийтгэд их төвөгтэй байдаг зүйл нь юу вэ гэхэлэр бусад улс орнуудын хувьд бол ямар нэгэн байдлаар тийм нэг элит бэлтгэх бодлого яваад ирлээ шүү дээ. Боловсрал гэхэлэр нэг анги дотор онц сурдаг нэг 5-10 хүүхэд байдаг тийм ээ. Тэгээ тэр 5-10-ийнхаа араас л яваад байдаг. Эсвэл нэг хэдэн олимпиадын аваргууд байдаг. Тэрнийхээ араас л яваад байдаг. Гэтэл одоо бол хүүхэд бүрийг хөгжүүлээ гэж. Тэр хүн том болоод одоо талхчин болно уу, мужаан болно уу, тоогооч болно уу, инженер болно уу, эрдэмтэн болно уу, ямар ч мэрэгжлийг сонгож болно, ямар ч амьдралаар амьдарч болно. Аа тэр хүн өөртөө байгаа зүйлээ нээгээд өөртөө үнэнч, өөрийнхөө төлөө гэр бүлээ аваа явах чадвартай ийм монгол хүний араас явж байгаагаараа бол маш зоримгөл тоо. Бусад улс орнууд ч гэсэн яг ийм зоримог шийдэл бол хийхэд хэцүү. Ийм шийдлийг гаргахад л жишээ нь арга зүй нь ямар байх юм, агуулга нь ямар байх юм, хүүхдээ яаж үнэлдэг болох юм. Жишээ нь одоо яг ингээ хүүхэд бүрийг хөгжүүлнэ гэх тэгэхээр л 1 2 3 4-р ангийн хүүхдэд бол бид нар дандаа урамшуулдаг дүнгийн тогтолцоонд шилжиж байгаа байхгүй. Ягаад гэвэл хүүхдээ хөгжүүлэхийн тулд бид нар дарж болохгүй. 6 настай хүүхдийг айлгаж болохгүй. 6 настай хүүхдийг өрсөлдүүлж болохгүй. 6 настай хүүхдийг ичээж болохгүй. Тэгэхээр хүүхэд болгон өөрөө одоо өөр өөрийн гэсэн ертөнц юм аа. Энэ ертөнцийг нь нээхэд боловсрлын салбар туслая гэж байгаа байхгүй. Дээр нь бол хүүхдэд бид нар хүн төрөлхтний олсон ололт мэдлэгийг дамжуулахаас илүүтэйгээр өөрийгөө таних, би ер нь ган төмөр гэж хэн юм бэ гэдгээ таних, тэр өөртөө үнэнч байхад нь зориулсан дэмжлэгийг бол үзүүлээд явна. Инхэд бол мэдээж олон одоо холбоосууд дээр бол шинжилэл бол хийгдэж байгаа. Тийм учраас бол энэ их урд удаа хугацаанд үргэлжлэн тийм болохоор бид боловсрлын бодлого одоо 10 жилийн хугацаатай их хурд өргөн барьцсан. Одоо 10 жилийн хугацаанд 14-өөс 24 оны хооронд хэрэгжих боловсрал дээр барих одоо боловсрал дээр төрөөс баримтлах бодлого бид өргөн барьцсан. Тэгээд энэ бодлого батлагдаа гарчих юм бол улс төрийн ямар нэгэн нам эвсэл гэлгүүгээр боловсралдаа бол тэгшхэн анхаарал явах боломжууд бол бидэнд байх. За баярлалаа. Хоёулаа дотор ярилцлага үргэлжлүүлээ. Таныг цайны цагаар болзон дэрсэн. Энэ монгол хэлний дүрэн бичих байдлыг бол одоо хэлний хүрээлэн судалгааны байгууллага нь эцэлдэг болох гэсэн. Идея санаа, шин патент, шин үйлдвэрлэлийг Монголд бий болгох тэр чадвархийг л тэр хугацаанд аваад төгсөх ёстой. Судлаачийн ажлыг сайжруулах тэр тоног төхөөрөмжийг бий болгох судалгаанд анхаарахгүй байна л да. Оюутнууд нас эсэлтэн шалгалт өгөхдөө Монгол хэлний шалгалт заавал өгдөг болж байгаа гэсэн тийм. Тэгээд ер нь бол Азийн соёл одоо жишээлбэл Солонгос, Япон, Сингапур, Хятад гэдэг энэ улсуудын соёл юу байв гэхээр дээд боловсролын байгууллагад эсэж орохдоо шалгалтын системийг маш сайн хийгээд байна. Эсээ бичээд сургуульд орох боломжтой байхгүй. Заавал шалгалт өгнө. Шалгалтанд авсан оноогоороо сургуулиудаа одоо амлаж авах боломжууд бүрдэж байгаа. Тэгэхээр манад байгаа нэг сайн зүйл бол яг энэ Азийн улс орнуудтай адилхан эсэлтийн шалгалт өгдөг. Шалгалтын дээр өндөр оноо авсан хүүхд бол сайн сургуульд ордог. Тэгэхээр энэ системийг бол бид нар цаашдаа хадгалаад явах нь бол зөв юм байна гэж нэгдүгээр үзэж байгаа. Аа тэгээд энэ шалгалтаа бол харин бүр ингээд
10-20 төрлийн хичээл биш, цөөхөн хичээл хөмья, тийм ээ. Нийгмийн ухаанаар сурах хүүхдүүд ямар шалгалт өгөхий, байгалийн ухаанаар сурах хүүхдүүд ямар шалгалт өгөх юм бэ гэдэг нь бол явцынхаа дунд бол илүү тодорхой болно. Маш цөөхөн хичээл дээр шалгалтанда бэлддэг байхаар. Нэгээр хэлбэл ахлах ангид байх хугацаанд өөрийгөө одоо хаашаа бэлтгэхгүй гэдгээ олж хараад тэр бэлтгэлээ бол ахлах ангид хангад одоо бий болгох тийм. Тэр боломжуудыг бол бид нар бий болгож байна. Энийний хүрээнд аль ч салбарт нь явсан монгол хэл бол одоо чамд чухал юм аа гэдгийг л энэ монгол хэлний шалгалт хэлж өгч байгаа. Монгол хэлээ шинжлэх ухааны хэл болгож хөгжүүлэх харьцааг үү бодлого бол хийн. Сөүлэд хүмүүс их алдаатай өчтдөг болсон. Тэрнтэй бас холбоотой юу? Одоо хуучин монгол бичгээр бичиж байгаа хүмүүсийн хувьд бол алдаа бараг харагддаггүй шүү дээ. Кириллск руу шилжих шилжилтийн явцад одоо төрөл бүрийн дүрмнүү зохиогдсон. Тэр дүрмэн нь бол ярьж байгаа хэл, бичгийн хэл хоёр хоорондоо одоо авцалтахгүй зүйлс бол гардаг л да. Тэрнтэй холбоотойгоор одоо алдаанууд бол гараад байна. Тэгэхээр цаашдаа бол энэ монгол хэл бичгийнхээ бодлогыг ч гэсэн бид нар одоо монгол хэлний хувь батлагдахтаа зэрэгцүүлээд монгол хэлний одоо хүрээлэн дээрээ, хэлний хүрээлэн дээрээ энэ асуудлаа бол эцэслэн шийдэх шаардлага бол байна. Яагаад энэ бодлого гарч ийнү гэхээр монгол хэлийг цаашдаа үнцэнтэй байх. Нэгээр хэлбэл сэтгэн бодох чадвартай монголчуудыг одоо ирээдүйд олноор нь бий болгохын тулд үгний хэрэглээг бол бид нар хөгжсөн орн шинжлэх ухаантай орны төвшөнд одоо үгнийхээ хэрэглээг бид нар хөгжүүлэх шаардлага байна л та. Явцын донд үг бичих аргыг өөрчлөөд гэдэг нь ер нь хэрэгцүү юм. Одоо жишээлбэл цээж гэдэг үг бичээд бид нар одоо ингээд бараг 10 20 жил хөвшсөн байж тал сайхан хуралдаад чээж гэдэг чээгэр бичдэг болчихсон. Тийм тэгэхээр бол тэгэхээр бол бид нар нөгөө кирилл үсгийнхаа хэрэглэн дээр ингээд дур зоргоороо одоо бодож олддог бодлого гаргадаг ийм байдал дамгалаад баггүй. Тэгэхээр цаашдаа бол ямар нэгэн хэлний зөвлөлч гэдэг юм уу те хин нэгэн эрдэмтний бүтээлээс илүүтэйгээр энэ монгол хэлний дүрэн бичих байдлыг бол одоо хэлний хүрээлэн судалгааны байгууллага нь эцэлдэг болох хэрэгтэй. Тэгэхээр бол олон үг хөндөгдөхгүй л те хөндөгдөж байгаа үгэ нэгмөр болгоод цаашаа явах шаардлага байна л гэж ингэж л харж. Тэгэхээр дэд боловсролын шинжилтийн талбаар бас оюутнуудын хичээл манаас их өөр болж байгаа гэж дууллаа. Одоо эхний 2 жил суур боловсролоо сонгоод суралцдаг, 3 дахь жилээс мэрэгчлээ сонгоод наривчилдаг. Нарийн мэрэгчлүүдийг сонгохдоо оюутнууд илүү ухамсартайгаар сонгодог л болох юм байна. Жишээлбэл одоо эдийн засгийн чиглэлээр сургуульд орчлоо. Онлайн эдийн засагч болох уу, эдийн засаг статистикээр явах уу гэдэг юм уу. Иймэрхүү сонголтоо бол оюутан 2 дугаар курсд орох үедээ өрсөлдөөнд хэлбрээр сонгоод явах ийм боломжуудыг бий болгочих. Нэгээр хэлбэл их сургуульд элсэж орохдоо л шахагдаад нэг тодорхой мэрэгжилдээр очихоор тэр хүүхэд нэг жил сурсныхаа дараа өөрчлөгдөх тухайн одоо тухайн салбар дотроо өөрчлөгдөх боломжууд байхгүй байгаа хэрэг. Нөгөө талдаа бол их сургууль нь өөрөө сонголт өгөх тийм бололцоо бол өнөөдөр хүртэл байгаагүй. Энтэй холбоотойгоор хүүхдүүд 2-3 их сургууль сурж байна. Сурж явах явцдаа би сэтгүүлч биш юм байна, би хэлний хүн юм байна гэх тэгэхээр шилжиж орох боломжууд нь хаалттай байж байгаа. Тэгэхээр бол бид нар одоо энэ байгалийн ухаан бол байгалийн ухаанаараа эсэлтэ аваад тэгээ ороод сурж явахдаа мэдээж байгалийн ухаан дээр альч мэрэгжил дээр сурдаг байсан ерөнхий мэрэгжлийн хувьд сурах зүйлүүд адилхан зүйлүүд бол байна. Тэр зүйлүүдээ 1-р ангид 2-р ангид сураа явж идэг. Энэ явж явах процесс дотроо сонголтуудаа хийдэг. Жишээлбэл би одоо банкны чиглэлээр ажиллая. Би бол илүү санхүү талаа бариад ажиллая. Одоо илүү гарах юм байна. 10-аас гисэнгүүтээ. Тухайн хүүхдэд бол илүү одоо сонголт хийх боломжнууд бол бий болох юм. Монгол улсын сургуулийн бүтцийн өөрчлөлт бас нэлээд маргаан дагуулж ахшгүй байна. Яагаад зөрчилдөд байна? Та юу гэж тайлбарлах вэ? Ямар нэгэн шинжил хийхэд бол 1-р хугацаа хэрэгтэй. Нэгээр хэлбэл тэр шинжиллийн үр дүн гарахд бол тодорхой хугацаа шаардна. Тийм учраас бол сэтгэл хангалуун бус байгаа хүмүүс бол байгаа 1-р. 2-рт бол өөр үзэл бодолтой хүмүүс ч байна. Жишээлбэл одоо уламжлалт явж ирсэн нөхцөл байдлыгаа зөв гэж харж байгаа хүмүүс ч гэсэн байна шүү дээ. Тэгвэл багш нарын нэг хэлж байгаа, мунсийн багш нарын хэлж байгаа нэг чухал санаа юу вэ гэхэлээр бид бол одоо шинчлэгдхийг бол дэмжиж байгаа. Шинчлэгдэх энэ процесс дотор зарим нэг алдаа байна. Энийгээ засаач гэдэг ийм шаардлага тавьж байгаа.
би бол энэ шаардлага тавьж байгаа хүмүүсийг айхтар буруу гэж бол харахгүй байгаа. А мэдээж их олон хүний ирэх ашиг хүндсэн нь бол тодорхой. Захирал хийжсэн хүмүүсийн хувьд бол хэцүү байгаа нь тодорхой. А захирлын тоо цөөхөн болсон учраас олон хүний одоо амбиц хангалтаг нь тодорхой. Тэнхмийн тоо цөөрсөн учраас даргуулахыг хүсэжсэн хүмүүсийн хувьд бол бэрхшээл гарч ирж байгаа нь тодорхой. А мэдээж шинчилэлтэр бол мэдээж одоо туршигдаад нотлогдоогүй зүйлс байгаа учраас маргаантай зүйл байна. Японд ажиллаж исэн эрдэмтэд, Америкт ажиллаж исэн эрдэмтдийн хооронд жишээлбэл одоо үжил бодлын зөрүү гарч байна. А Европт ажиллаж исэн эрдэмтэн, Америкт ажиллаж исэн, Монголд ажиллаж исэн эрдэмтний хооронд үжил бодлын зөрүү гарч байна. Тийм учраас бол энэ хилцүүлэг бол тасрахгүй. Ямар ч байсан үрдүн бол хаана хүрэх ёстой вэ гэхлээр багш нар цалин өндөртэй. Олон улсын хэмжээний судалгаа хийх чадвартай зүгээр хэлбэл нээлт хийдэг ийм шинжлэх ухааны байгууллага болох хэрэгтэй. Нөгөө талдаа бол суралцж байгаа хүмүүс нь үнэхээр амьдрал дээр гарахаараа жишээ нь бизнесийн удирдлагаар суралцж байгаа бол намайг ямар ажлын байр хүлээж авах бол гэж ботхоос илүүтэйгээр гараад би ийм бизнес хийнэ гэж бизнесээ гартаа оруулаад тийм ээ. Биологийн чиглэлээр сурж байгаа залуу бол гараад би биотехнологийн чиглэлээр ийм бизнес хийнэ ч гэдэг юм. Ийм ажлын байраа өөрөө бий болгох чадвартай төгсөгчдийг бий болгох. Би одоо хөрх үрдөнгөө хэлж дээ. Нэгдүгээрт бол багш нар нь дэлхийн хэмжээнд үнэлэгдэх болох хэвээр. Хоёрдугаарт бол судалгааны ажил нь дэлхийн түвшинд гарах хэвээр. Гуравдугаарт бол оюутнууд нь гараад тэр амьдралаа өөрөө зохиох чадвартай болох хэрэгтэй. Амьдралаа өөрөө аваад явах чадвартай болох хэрэгтэй. Яаж тэр чадварыг суулгах гэж байна? Удирдах багш нар нь ямар хөтөлбөрөөр сургавал энэ нөхөр үнэхээр чадварыг өөртөө авах вэ гэдгээл одоо бол хөтөлбөрийн багууд гарч хилцүүлэг зохиогоод яваад байна шүү. Тэгэхгүйгээр зүгээр л энэ хүн ийм л юм зүйлийг мэддэг байх хэрэгтэй гэдэг ингээ хаачхаар гараад ирдэг амьдрал өөр байгаад байна шүү. Мэдхгүй зүйлтэйгээ тааралдаж байгаа байхгүй. Тийм учраас бол аль болохоор энэ хөдөлмөр эрхэлж байгаа зах зээл дээр байгаа оролцогчдын санаа бодлыг тусгасан ийм програмууд бол гарцаа байхгүй одоо сургалтын дээр хэрэглэх хэрэгтэй байна гэж ингэж бид нар харж байгаа. Нөгөөр хэлбэл орчин үеийн дэлхийн шилдэг гэж хэлэгдэх сургууль ямар сургууль болох вэ гэхээр нэгдүгээрт асар өндөр судалгааны чадвартай. Хоёрдугаарт бол шин технологийг зах зээл дээр нийлүүлэх чадвартай. Гуравдугаар тэр технологийн эзэмшсэн компани байгууллага гарах төгсөгчтэй. Нөгөөр хэлбэл одоо би МУСИ магистрт электроникор суралцж байна гэх юм бол мэдээллийн технологийн юм уу эсвэл электроникийн шин идея санаа, шин патент, шин үйлдвэрлэлийг Монголд бий болгох тэр чадвархийг л тэр хугацаанд аваад төгсөх ёстой байхгүй. Тэгэхээр бол бид нар эхний ээлжинд хийх ажил бол энэ лаборатори дэлхийн түвшинд очих ёстой. Энэ хөрөнгө оруулалтыг бид нар хийнэ. Сургуульч энэ лүгөө анхаарах хэрэгтэй. Хоёрдугаар тэр сайн төхөөрөмжн дээр ямар судалгаа хийх вэ? Дэлхийн хэмжээний судалгаа хийнэ. Тэгэхэд бол манай эрдэмтдийг бид нар Reuters-тай шууд холбож өгч байгаа юм. Нөгөө хэлбэл дэлхийн эрдэмтэд ямар судалгааг хаанаас мөнгө аваад хийгээд байна вэ? Тэр систем рүү, тэр схем рүү манай эрдэмтэд явж орно. Сургуулаараа хөтлөгдөж явж орох юм аа. А гуравдугаарт бол мэдээж тэр хүмүүсийн авсан оюуны өмчийг цаашаага баталгаажуулах зах зээл дээр гарах тэр орчин бүрдүүлж өгөх ёстой. Энэ ажлыг бол хийж. Нөгөө хэлбэл манай багш нар гэдэг бол зүгээр хичээл заадаг хүмүүс биш. Үнэхээр цоо шин технологиг дэлхий дээр гаргаж ирдэг. А ер нь бол энэнгүүгээр их сургууль гэдэг бол уршин тогтноход бол яг энэ зүүнд бол хэцүү л дээ. Тийм учраас бол илүү их сургуулиуд маань өөрчлөгдөхдөө ямар өөрчлөлтийн үрдүнд нь ямар өөрчлөлтийн үрдүнд ямар юм бий болох вэ гэхэлэр үрдүн бол Монгол улс илүү шинжлэх ухааныг ашиглаж хөгждөг л улс болно. Компаниуд илүү шинжлэх ухаантай ойрхон бизнесийн үйл ажиллагаа явуулдаг болно. Энэ бол 5-10 жилийн хугацаанд баталгаатай хийгдэнэ. Энэ жил одоо манай эрүүл мэндийн шинжлэх ухааны сургууль дээр хийгдэх лаборатори бол дэлхийн хамгийн шинэ лаборатори. За энд ажиллах залуучууд нь Японы лабораторид ажилласан, Тайваны лабораторид ажилласан, Америкийн нэгдсэн улсын төв лабораторид нь ажилласан. Тэнд патенттай. Солонгос нээлт хийсэн. Одоо манай Солонгост байгаа одоо биомеханикийн дөрвөн залуу шүү дээ. Тэр бол тэд нар бол эсийн юу биш эдийн одоо хүний гарыг солихын тулд шин гар хийхин тулд бол тэнд чинь биомеханикийн зөндөө олон шийдлүүд хэрэгтэй байхгүй.
Энэ дээр ажиллаж байгаа дөрвөн залуу бол бараг л 7 хоногт нэг пепер гаргаад ингэдэг юм байна. Энэ хөдөлгөөн ингэж зохицуулагддаг юм байна. Тэгээд ингэ пепер гаргаад сууж. Тэгээд бусад эрдэмтэд, дэлхийн шилдэг эрдэмтэд тэдний гаргасан санаагаас одоо ишлэл аваад дараагийнхаа бүтээл рүү орж байгаа ч шийд. Жишээлбэл манайх одоо биотехнологийн чиглэлээр био медикалын чиглэлээр бол үнэхээр сайн залуучуудаа сургаад авцсан. Одоо энэ усуудаа ажилуулах хэрэгтэй. А зүгээр манад байгаа нэг дутагдaltaа зүйл юу вэ гэхэлэр ийм байхгүй эрдэмтэд бол шинэ нээлтийн араас явж байна тийм ээ. А эрдэмтдийг нээлт хийхэд нь туслах зүйл бол юу вэ? Багж байна тийм ээ. Энэ багжийг яаж сайжруулах вэ гэдэг судалгаа хийдэг тусдаа судлаачд байгаа байхгүй инженер. А яг энэ бол манад байхгүй. Нүгээр хэлбэл хамгийн сайн техник хэн судлаад хэн нээгээд байна вэ гэдгийг манайхан олж харахгүй. Тийм учраас уламжлалт нөгөө л Sony-ч гэдэг юм уу, нөгөө л Panasonic-ч гэдэг юм уу мэдхгүй. Тэр электронгийн брэндүүдтэй харьцаад байдаг. Харамсалтай нь тэднэр бол судлаачийн ажлыг сайжруулах тэр тоног төхөөрөмжийг бий болгох судалгаанд анхаарахгүй байна л да. Манай эрдэмтдийн хамгийн давуу тал юу вэ гэхээр олон жил бартац замын уралдаанд орсон. Хуучин одоо машин механизм дээр ажилласан учраас манай эрдэмтдийн хамгийн мундаг зүйл бол ажиглалтын гайхамшигтай юу та. Аргуулна. Ажиглалтаа маш сайн. Ер нь бол ажиглалтаар дүнэлт өгч гэдэг. Нэг талтаа. Нөгөө талтаа логик сэтгэлгээ асар сайтай. Алсаас нэг үзэл, туршиж нэг үзэл, тариалан дээр нэг үзэл, цаг хугацаагаар одоо уламжлалт тэр аргаа аваад үлдсэн учраас манай эрдэмтдийн хувьд бол нээлт хийхэд бол их ойрхон байна. Намаг ахлах ангид байхад сайн сурдаг ч байсан сахилах гуцны манай зогчил байсан. Юу хүсэж байгаа, юу хийх вэ гэдгийг хийх нь боловсролын хамгийн чухал асуудал энэ байна шүү. Би боловсролын сайд болсноос хойш хүүхдээ сургуульд оруулах тийм шанс гарсангүй. Суур боловсролд яаж анхаарах вэ? Одоо цэцэрлэг сургууль маань багтаамжинд хэтэрсэн. Сургуульда намар орох гэж тэг бүх юм болдог боллоо шүү дээ. Нэг ангид тавиараа чигцэлтэй л. Улаанбаатар хот дотор дахиад дүн шинжилгээ хийхэд зарим сургуулийн зарим анги 10 хэдэн хүүхдтэй байна. Жишээлбэл одоо 31-р сургууль 15 хүүхдтэй, 16 хүүхдтэй, 17 хүүхдтэй. 50-60 хүүхэд гэдэг домгийг үүсгээд байгаа сургууль чинь 1-р сургууль байхгүй. 1-р 10 жил тийм домг үүсгээд байгаа шүү. Энэ бос сургууль бол нормалны 30 хүүхдтэй, 35 хүүхдтэй хичээлээ явуулж байгаа. 1-р сургууль өөртөө байхгүй анги танхим байхгүй байтал нөгөө орё гэсэн сонирхол ихтэй учраас эсвэгчтэй авчдаг. Тэднийгээ багтаа шингээд. А тэгтээ зүгээр асуудал байгаа юу байгаа. Сургууль хөрөлцөөг байна. Тэгэхээр энэний шийдлийг бид нар бага сургууль цэцэрлэгийн комплексийн 81 барилгыг Улаанбаатар хотод барихаар төлөвлөж байгаа. Одоо газар чөлөөлөх ажлыг хотын дарга хийгээ явж байна. Тэгээ энэ газрууд чөлөөлөгдөх юм бол энэ барилгууд баригдчихна. Тэгэхээр бол бид нар асуудлаа шийдчих байх гэж. Зүгээр хүртээмжийн асуудал шүү. Цэцэрлэгүүд маань бас их ачаалттай байгаа. Ер нь л нэг 50 хүүхэдтэй байгаа. Тэгээ 2 багштай. Тэгээд их бухимдал үүсдэг юм уу яа гэвэл багш нар нь хүүхдүүдээ их зодсон гэдэг яриа их гарах боллоо шүү. Зарим нэгнээсээ ялж авлаа. Энэ асуудлыг ер нь яаж шийдэх вэ? Харин сүүлийн үед гэдэг үг л биш байгаа юм. Намаа хүүхэд байхад байнга зоддог гэсэн намаа багш нь. Намаг яг цэцэрлэгт байхад зодж исэн манай ангийн хүүхдүүдийг, намаг бага ангид байхад манай багш манай жоохон муу сурдгуудыг байнга зодж исэн. Намаг ахлах ангид байхад сайн сурдагч байсан сахилах гуцны манай багш зогчил байсан. Тэгэхээр эн чинь ингээд нэг тийм уламжлалт юм байгаа байхгүй юу? Энэ бол ялгуулах хэрэгтэй. Тийм учраас одоо гараад ирсэн юм шиг ярьж болохгүй шүү дээ. Энэ бол ийм хандлага байна, байсан байна. Сургууль хүмүүжүүлэх одоо бүр зарим хүн хүнийг зодохгүй бол юм сурдгүй гэж ярьдаг хүмүүс зөндөө байгаа шүү дээ. Зөндөө байна. Энэ байсан соёлыг одоо бид нэр өөрчлөлгөр явж шүү дээ. Хүүхдгийг зодож айлгадаг биш. Инкрилдэг, дэмждэг, тусалдаг, итгэл өгдөг хэлбэрээр л хөгжих нь зөв юм байна. А тэгэхээр энэ лөө явхад бол мэдээж нэг хоёр тийм тохиолдол бол гарна. Тэр тохиолдол болгон дээр бид нэр арга хэмжээ аваад явна. А ерөнхийдөө бидний хийж байгаа шинжилэл арга зүй юу вэ гэхэлэр багшийг яаж бухимдуулахгүй байх вэ? Багш яаж бухимдахгүйгээр хүүхдэд оншилдаг байх вэ? Хүүхдэд тусалдаг болох уу гэдэг энэ арга замуудыг л дэлхийн хамгийн сайн, Монголд хамгийн сайн гараад ирсэн аргыг л
усад хүмүүстэй нэгтрүүлэх сургалт хийгээд байгаа юм л та. Тэгээ өнгөрсөн жил бол бид нар 34,000 багшид сургалт цохолоо шүү дээ. Энэ сургалтаар яасан бэ гэхэлэр чи эхлээд хүүхдэд таних чинь чухал байна шүү. Мөн үү? Чиний хүүхэд хин бэ гэдгийг л мэд. Түүнээс биш 6 настай л бол бүгд адилхан тэрэн шиг худлаа юм байдгүй юм байна. Бүр 15 настай байсан ч өөр өөр байна. Тэр байтугай 40 настангуудыг суулгаж хагаад нэг юм ярихаар өөр өөрөөр хүлээж авч байна энэ хүмүүс. Тэ? Тийм учраас бол хин хинбэ гэдгийг таних нь их л чухал байна шүү. Тэгэд энэ хинд зориулж би юу ярих вэ гэдгээ бодох хэрэгтэй юм байна шүү. Хинээр юу хүсэж байгаа, юу хийх вэ гэдгийг хийх нь боловсролын хамгийн чухал асуудал энэ байна шүү. Үүнээс биш одоо ингээд 50 өөр хүүхдэд нэг аргаар үзэхээр л зарим нэгэнд нь болдог, зарим нэгэнд нь болдгоо, зарим нэгэнд нь огт болдгоо. Тэгэл огт болдгоо хэсгийг мөнхөн гэж гадуурхаал. Огт болохгүй байгаа хэсгээ очиж зодоол. Бухимдаад ингээд байх шаардлагагүй ээ. Тэр ачаалттай холбоотой байх тийм ээ. Ачаал биш л дээ, аргачлалтай холбоотой байхгүй. Арга. А дэлхийн нийт бол энийг хэлбэрчлэхийн тулд ачаалл гэж дүгнсэн байхгүй. Тэгэд нэг ангид хорхон хүүхд байдаг гэж зүтгэсэн. Харамсалтай нэг ангид хорхон хүүхд оруулах юм бол энэ зардлыг дэлхийн аль ч улс орнд дийлэхгүй юм. Дийлэхгүй байхгүй. Тэр хэмжээгээр багш хэрэгтэй болно. Тэр хэмжээгээр анги хэрэгтэй бол тэр ангийг байнга сайн байлгах, сайхан байлгах хэрэгтэй бол дийлэхгүй. А зүгээр 50-60-аар нь шахаж байгаа нь бол буруу. Энийг бол цөөлхийн төлөө би түрүүн хэллээ шүү. 81 багц сургууль цэцэрлэгийн комплекс барина. Хувийн хөвчлийн хөрөнгө оруулалтыг би дэмжинэ. Ийм аргаар шийдлийг оролтно. Энэ цэцэрлэгүүд аав ээжийн ажил тарахаас өмнө тардаг байдал хийзээ болох уу? Аав ээжийн ажил 7-оос тардаг байтал хүүхдүүд нь 5-аас тарчдаг. Тэнгүүд 8 настай хүн 5 настай дүүгээ авч ивж жаад илүү асуудалд оролцдог жишээнүүд өрн байдаг шүү. Бага бага. Ер нь бол энэ ч өөрө хөдөлмөрийн хуулиар хүмүүс хэд хүртэл ажиллах юм. Ажиллах хэвээр юм. Тэр хүртэл ажиллана шүү дээ. Одоо орой үдшиг ажилладаг хүмүүсийн хувьд бол бид байгууллагууд дээр нь цэцэрлэг байгуулах ажлын дэмжлэг үзүүлэх гэж байгаа байхгүй. Жишээлбэл одоо үнэхээр орой 8-9 хүртэл ажилчтай байлгаад байгаа байгууллагууд байна шүү дээ. Бага үсттэй. Тэр байгууллагууд бол хажуудаа сайхан цэцэрлэг байгуулад явах юм бол бидний тэрийн татвараас хөнгөлдөг, чөлөөлдөг, дэмждэг болый гэж байгаа байхгүй. Эрүүл мэндийн сайдаас та хаа нэмчлүүлдэг вэ гэж сэтгүүлчд их асуудаг. Боловсролын сайд хүүхдэд хаан сургадаг вэ? Би боловсролын сайд болсноос хойш хүүхдэд сургуульд оруулах тийм шанс гарсангүй. Манай хүүхдүүд намайг боловсролын сайд байхад болохоос өмнө сургуульд орцсон байсан. Тийм учраас бол яг энэ сургууль сургадаг гэвэл тэр сурж байгаа гэвэл тэр сургуулийн PR болсон. Тийм ер нь бол нэг нь төрийн өмч сургууль сурсан. А ер нь бүгдээрээ төрийн өмчтэй цэцэрлэгт хүмүүцсэн. Хоёр нь ховын одоо өмчтэй сургууль суралцсан. Ийм айхтар нөгөө засгаас шалтгааллах ажлыг ингэж нугалж исэн засгийн газар бол байхгүй. Нэг өдөр ингээл алт уулбарлагчдад дэмжиж чадахгүй ард түмэн эсэргүүцсэн гэдээ хийхгүй. Яа улс төр дорой гэсэн залуучууд их байдаг. Тэгээ тэр залуучуудаа миний ярьдаг санаа л энэ байхгүй. Засгийн газртай холбоотой хэдэн асуултыг засгийн газрын гишүүнээс асуухгүй өнгөрч болохгүй байх. Сүүлийн засгийг нэлээд шүүмжилж байна. Та өөрөө засгийн газрын бүтцэд орж байгаа нь ямар дүн өгч байгаа вэ? Ер нь засаг бол өөрөөсөө шалтгаалж бүх юм хийж байгаа. Харин ч би өөрөө 10 жил их хурл сууж байгаа хүн. Ийм айхтар нөгөө засгаас шалтгааллах ажлыг ингэж нугалж исэн засгийн газар бол байхгүй. Ер нь бол бидний монголчуудын амьдрал нэг дүн өгвөл монголчууд их назгаа хүмүүс шүү дээ. Тэ? Жохон залхуу. Албан тушаал ах тусмаа залхуур л нэгсдэг. Ийм одоо уламжлалтай. Албан тушаал ах тусмал амралтын цаг нэх болж идэг, тансаглах цаг нэх болж идэг, гадаа дотоо зугаалах цаг нэх болж идэг. Энэ бол ерөнхий манай одоо монголчуудын дүр төрх. Энэ дүр төрхөн дотор энэ алтан ууй гэдэг хүмээр толгойлуулсан засгийн газрын онцлог бол үнэхээр ажлыг нугалахын төлөө бүгдээрээ зүтгэж байгаа. Ялангуяа ерөнхий сайд өөрөө маш олон цаг ажиллаж байна. Маш олон хүнтэй уулзаж байна. Маш олон асуудлыг шийдхийг оролдож байна. Жишээлбэл хагас сай өдөр болгон хуралдаж байгаа. Хагас сай өдөр болгон ажиллаж байгаа. Энэ бол одоо хөдөлмөрийн хууль зөрчиж байгаа.
хуулиа зөрчин зөрчин энэ засгийн өдөр газар ажлын 5 хоногийг 6 хоног болгож ажиллаж шít. Яг миний амьдрал дээр тохиолдж байгаа зүйл бол өдөр болгон баг би 10 11 12 хүртэл ажиллаж байгаа. Тэгэхээр юу вэ гэвэл үнэхээр өөрөөсөө хамаарах зүйлийг бол хийж байна. А хамаарахгүй зүйл бол байна. Хөрөнгө оруулагчдыг хөөж гаргах уламжлалт бодлогын инерц алх болохгүй. А яг хөгжлийн төлөө төвлөрсөн төрийн бодлого байхгүй их удсан шүү дээ. Чадах чинээгээр юм ашиглая гэхэлэр үгүй. Стратег байна. Тэр нь бол монголчууд өөрөө юм хийнэч гэдэг юм уу бүүмэд. Одоо би гарсан муу шийдвэрүүдийг бүгдийн хэлээ л дээ. Урааны хайгуулыг зогсоос газрын тосны хөрөнгө оруулалтыг урамшуулаагүй. Өмнө нь болсон процессыг ярьж байгаа шүү. 2008, 9, 10. За алтан дээр гинти ашигын татвар тавиад алтыг үндсэндээ хулгай арга руу оруулсан мөн үү? Урт нэртэй хууль гаргаад ерөнхий явж исэн эдийн засгийг авч явж исэн тэр уул уурхайгаа ерөнхийдөө бүгдийг зогсооц мөн үү? Стратегийн хөрөнгө оруулалтын хууль билүү? Тим хууль гаргаад хөрөнгө оруулагчдыг үндсэнд нь үргэц биднийг одоо засаг байгуулгаас өмнө шүү дээ. За тэгээд оюутлогоо дээр ороод ирсэн мөнгөө тараага хийцэн 12 онд засгийн газар байгуулад төсвийг 1 тэрбум төгрөгөөр тотгож хасж исэн. Яг тэгвэл орлого 1 их найдар тасарсан. Бид засаг аваад орлого 1 их найдар тасарч байна. Төлөх ёстой мөнгө хүлээгдээ сууж байна. Тэгэхээр энэ уламжлалт хөгжлийг төлөө явдаггүй зүгээр нэг л ингээл ард түмэн таалагдахын төлөө явж ирсэн бодлогын инерцийг бид бол маш одоо тэр дарамтыг бол маш их амсаж байна. Нэг өдөр ингээл алт уулбарлагчдаа дэмжиж чадахгүй ард түмэн эсэргүүцнэ гэдээ хийхгүй. Эдийн засгийг эрчимжүүлэх 100 хоног гэж зарласан. Үр дүнгээ нь харж байгаа энэ засагт хариуцлага тооцох хэсэг асуудлыг шийднэ гэж намын бүлгийн дарга мэдгэсэн шүү дээ. Хариуцлага бол хизээч хинтээс тооцох болно. Энэ бол нэг тийм одоо юу гэдэг хийж болохгүй зүйл гэж би өөвдөө бодохгүй байна. Хинт сайд хийж болно, хинч болж болно. Энэ бол ерөөс асуудал шээ. Асуудлын гол нь юу вэ гэхэлээ? Эдийн засгийг эрчимжүүлэх 100 хоногийн хугацаанд Монголын төрд байгаа хүнд суртлуудыг арилгах хэрэгтэй. Ойлгоч нь. Бизнесийнхэндээ дэмждэг тогтолцоо руу бид нүр консенсуст хүрэх хэрэгтэй байхгүй. Энэ бол засгийн газрын 10 хэдэн сайдын хийгээд байгаа одоо сайдын хүрээнд дуусах ажил биш байхгүй. Төрийн нарийн бичгийн дарга нар, яамны газрын дарга нар, агентлагийн дарга нар, яамдын төвшмдүүд, хотын удирдлагууд тэр өгөх ёстой зөвшөөрлөө бүгдийг нь өглөдөө. Энэ хугацаанд цаашаагаас өгдөг бололтой. Ян зүрийн хяналт шалгалтаа татаж авалтай. Одоо жишээлбэл Улаанбаатар хотод кофе шоп байгуулахыг ихлээр зөвшөөрөл олдохгүй байх гэсэн ийм яриануд байгаа сонсогдож байгаа байхгүй. Тэ? Газар дээрэ барилга барья гэхлээр зөвшөөрөхгүй байх гэсэн яриа сонсогдож байгаа байхгүй. Тэгэхээр энэ 100 хоногийн хугацаанд бид яах ёстой вэ гэхлээр чадах чинээгээрээ уламжлалт хүнд суртлуудыг халдаг. Тийм одоо механизмыг мөтгшүүлэх ёстой. Бид нэг л буруу соёл байгаа байхгүй. Бидэнд хүнд юм тохиолдоход ус төржээд. А гэтэл эсрэгээрээ жоохон ухамсартай ард түмэн бол хүнд үе тохиолдохоор ус төрчгөө болчихдог. Нэгддэг. За энэ хүндрэлийг давъя. А энэ хүндрэлийг давчаад тэгээд ус төрчих юм а хийж болно. Одоо та нар Пакине Солонгос тэр олон хүүхдийг нас барахад ард түмнэрээ гашуудж байгаа. Ард түмнэрээ засгаа буруутгаж байгаа боловч сөрөг хүч нь буруутгаж байна. Үгүй шүү. Сөрөг хүчин бол энэ ард түмний зовлонгоор тоглож болохгүй л гэж байгаа. Тэгтээ дэрэнгүй хариуцлага тооц тодорхой. А тэгтээ ингэж ард түмний зовлонгоор ус төр хийдэг юм. Тийм учраас бол мэдээж хариуцлага бол яригдана. А гэхдээ үнэхээр эдийн засаг хүнд байгаа юм бол энэс гарахын төлөө ард түмнэрээ нэгдэх ийм л 100 хоног байхгүй. Түүнээс биш энэ бол одоо юу гэдэг хүний одоо майныг унших тоолор бол ерөөсөө биш. Жишээлбэл одоо энэ 100 хоногийн хугацаанд хот өөртөө байгаа тэр эрх мэдлийг яаж ард түмэндээ өгөхөө зарлах хэрэгтэй. Дүүрэг яаж өгөхөө зарлах хэрэгтэй. Хяналтын байгууллагууд элдв хяналт хийж хүнийг дарамтлахаа зогсоох хэрэгтэй. Татварын байгууллагууд онлайн систем рүү шилжих хэрэгтэй. Тэ? Өнөөдрийг хүртэлх Монголын эдийн засгийг Монголын ард түмэн босгож ирсэн. Энд дээр ямар ч улс төрч гараад сайхан юм ярьсан
худлаа. Монголын ард түмэнд маха үйлдвэрсэн, Монголын ард түмэнд ногоогоо үйлдвэрсэн, Монголын ард түмэнд ноолуураа үйлдвэрсэн, монголчууд зис нүрсээ олборлсон, кофе шоп ажилуулсан, ресторан ажилуулсан, бүхтэй сургуультай сургасан. Энэ ард түмнийг дэмждэг, урамшуулдаг тийм төрийн механизмыг л энэ 100 оног баталгаатай хийж авах хэрэгтэй байхгүй юу? Энэ дээрэл улс төрийн намууд их хурл нь нэгдээл тэгээ за бид бол бизнесийн ийм таатай орчинг бүрдүүлж өглөө. Тийм учраас манай засгийн газар одоо хэд хэдэн томоохон асуудал оруулад байна шүү дээ. Хөрөнгө оруулагчтай холбоотой асуудал байна. Гэтэл энэ дундаас зөвхөн зээлчих болцооны тухайг тасалж аваад улс төржил гэдэг нь буруулахгүй. Ер нь тэгээ манад бол нэг улс төрийн соёл суухгүй юм байна л да. Тэгээ суух одоо тэгээ цаг нь ирэхэд суух байлгүй. Ямар ч тохиолдолд нэг тийм ард түмнээ боддог улс төрчдөө ард түмнээ боддог улс төрийн намтаа л болмоор байгаа. Өөрснийгөө бодож болно. Гэхдээ дараа нь. Жишээлбэл одоо шүүмжлэл тодорхой цагтаа тодрыг гээд гүгээд байхаас илүүтэйгээр ард түмнийхээ төлөө би хизээд уугүй байх. Тэ? Хизээ хүмүүстэй саналаа нэгтгэхгүй. Хизээ би өөрийнхөө саналыг татаж авахгүй. Энэ л чухал. Ард түмний төлөө заримдаа өөрийнхөө санаа бодлыг биш өрөөлийн санаа бодлыг хүндэтгдэг ийм соёлыг л манай энэ шийдвэр гаргах хүмүүс өөртөө бий болгох нь хамгийн чухал юм. За нэр төвшөгчдөд зөвлөх үйлчлэгээ үзүүлдэг гэсэн ийм их үзүүл зөвлөдөг. Юу гэж зөвлөдөг вэ? Би зөвлөх үйлчлэгээ үзүүл. Би ямар төлбөр авах зөвлөх үйлчлэгээ үзүүлэх гэж байна. За ер нь бол сонгуул нэр төвшөгч байгаа залуу хүмүүст би нэг л юм хэлдэг. Би өөрөө залуу хүн учраас юу хэлдэг вэ гэхэлээр миний нүдэн дээр зөндөө олон улс төрч алга болохыг би харсан. Зөндөө олон улс төрч тодорч гарахыг би харсан. Гэхдээ ямар улс төрчийг ард түмэн хүрээлээд байна вэ гэхэлээр ард түмэндээ ямар нэгэн шийдэл санал болгодог хүнийг л ард түмэн тойрдог байхгүй. Ямар нэгэн шийдэл. Одоо хотод ямар асуудал байна. Тэгэхээр миний одоо хэлдэг санаа юу вэ гэхэлээр чи хүн ярьж болохгүй ээ. Одоо хүний сайн муу ярих бишээ. Тэ өөрийнхөө сайн муу ярих бишээ. Чи сайн хүн гэдгийг хүмүүс яаж мэдхийг мэдэхгүй шүү дээ. Мэдүүлж чадахгүй амжих. Тийм учраас чи яах ёстой вэ гэхээр нэгдүгээр Монголд ямар асуудал байгааг мэддэг вэ. Аим байгаа асуудлыг яаж шийдэх вэ гэдэг өөрийн гэсэн бодолтой болоо. Одоо монголчууд ядуу байна гэвэл тэгвэл баяж харахаа гаргал та. Одоо монголчуудыг ядуу байгаа тухайл хүмүүс яриад байгаа болохоос яаж баяжуулахыг хэлхийн ч хэлэхгүй шүү дээ. А би бол хэлж байгаа шүү. Баяж харгуул шинжлэх ухаан байна. Жишээлбэл одоо манай их хурлын дарга энх бол хэлсэн байгаа шүү. Монгол хөгжихийн тулд хөгжлийн стратегтэй болох хэрэгтэй. Хөгжлийн стратеги байхгүй учраас бид нар бодлоод байгаа юм байна. Мөн үү? Нэг гинти ашигын татвар алтан дээр тавиал тэгснэ хэдэн жилийн дараа болоод нэг ориолтыг 5% болгоод нэг 6 болгох гэж үзээл. Нэг бахан амтнаар хайгуул хийлгэснэ болиг байл гурааж авал. Нэг бол нэг газар өгснө энэ дээр чинь болохгүй юм байна гэж буцааж авал. Ингээс савлаад байгаа чинь бид хөгжлийн концепт залгаа гэдэг энх бол дарах хилцсэн байна шүү. Энэ бол шийдэл баг. Тэгвэл одоо хөгжлийн стратеги батлая. Ингээс цаашаа явъя. Гих мэтлэн сайн ус төрчд болвол заавал асуудлыг шийдэх шийдэл нь байдаг. Тийм шийдэлтэй хүн бол ус төр амьдрал. Ижил би жишээлбэл нөгөө залуу би ч өөрөө залуучуудын холбооны дарга байсан. Намын бүлгийн урлагч дарга байсан. Тэгээд энэ залуу ухаандаа л бол залуу хүн шүү дээ. Ер нь болоо. Тэгээд тийм учраас залуучууд донд амьдэрдэг. Яа улс төрд орё гэсэн залуучууд их байдаг. Тэгээд тэр залуучуудаа миний ярьдаг санаа л энэ байхгүй. За баярлалаа. За.